Эрдэм. Эрдэм ухаан хэрэгтэй зүйл болсон гэж тайлбарлаж ойлгуулсан уу? Ойлгуулсан. За, нөгөө бачимдаж, бач уурж, уурлаж байсан цаас одоо яах вэ? Яах вэ? Бихийн Аха. Бихийн сав үнэн хэлсэн. Аа, бихийн сав учрыг нь үнэн хэлэхээр барахгүй. Цаасанд яасан билээ? Үнэн хэлсэн. Цаасанд яасан билээ? Үнэн хэлсэн. Үнэнийг нь хэлж тайлбарлаж Өгсөн. ойлгуулсан. Ойлгохгүй байгаа зүйлийг нь тайлбарлаж ойлгуулсан байна шүү. Одоо яах вэ цааш нь? За. Шиг цааснуудыг гал руу хийж нөгөө хэвээр сараачсан цаасыг илж хэвээрийн нүдэнд зургийг нэвтрэлтэй Бүгдийг л ярьж найзуудаа боломж олгох уу? Хөө. Тэгв. Ястаа сайн байна. За, найзуудаа боломжийг олгоё тэгвэл. За, тэгвэл Бат-Эндрэлийн ярьж ирсэн зүйл болсон билүү? Болсон. Зөндөө хэсэг удсны дараа ширээн дээр байсан цааснууд тоосонд дарагдаад нэлээд яасны хугацаа өнгөрсний дараа нөгөө хүн бай яасан? Ширээн дээр байсан зүйлээ эмхэлж цэгцэлсэн. За, тэгээ яадаг билээ? Нөгөө ингээд энийг сараацсан гээд гомдлоод байсан цаасыг яадаг вэ? Илсэн. Илж таалсан. Яасан? Илж таалаад хайж байсан чухал цаас байсан байх юм шиг. Тэгээд бас ширээний нүд юу бэ? Өө, ширээний нүд рүү хийсэн билүү? Хааш нь хийсэн билээ? Зургийн нэг дээр хавчсан. Оо, тэгэхээр тэрнийг хааш нь хийсэн байх юм? Оо, нандин газраа нандиглаж хадгалсан байх юм шүү. Хайр чухал газраа хийе гээд нандигласан байх. За одоо нааш. Тэр эд зохиол гарч байгаа шиг үл ойлголцох зүйл амьдад өдөр тутамд болдог, тийм үү? Тийм. Санамсаргүйгээр найзыгаа гомдоох, санамсаргүйгээр найзынхаа хичээлийн хэрэгслийг унагаах ч юм уу. Санамсаргүй найзыгаа түлхэх ч юм уу. Тийм зүйл амьдад болдог билүү? Болдог. За, энэ тохиолдолд тэгвэл энэ цаас бид хоёроос суралцах зүйл байна уу? Байна. А, ойлгохгүй бас зүйл гардаг, тийм үү? Ингээд мартсан ч юм уу, санахгүй ч юм уу, аль эсвэл зайваа зүүлээ гээд эргэлзсэн ч юм уу, тийм зүйл гардаг, тийм үү? Бихийн сав шиг. Бихийн сав шиг найздаа учирлаж тайлбарлаж ойлгуулах нь ш. Тийм ээ? За, багш нь юу гэж хэлдэг билээ? Уураар асуудлыг нөгөө цаас шиг адилхан ингээс уурлаад бачуурсан бол юу болох байсан бол? Ойлгож авахгүй. Ойлгож авах байсан болов уу? Ойлгуулах найз ойлгуулж өгөх. Тийм, найздаа тэр ойлгох гэдэг ойлгохгүй байгаа зүйлийг нь тайлбарлаж ойлгуулсан. За. Өөрийгөө Яг зөв. Багш нь юу гэж хэлдэг билээ? Өөрийгөө Өөрийгөө удирдаж сурах. Найздаа ямар нэгэн болохгүй зүйл хэлэхээс өмнө, хийхээс өмнө заавал яг өөрийгөө хянах ёстой. Өөрийгөө удирдах ёстой гэж хэлдэг, тийм ээ? За, өөр энэ зохиолоос өөр юуг сурч мэдэж авав? Юуг ойлгов, юуг ухаарав? Юуг шинээр мэдэж авав энэ зохиолоос? А? Ялгааг ойлгож авсан, тийм үү? Бас Дэгээ. Оо, дэгээ гэдгийг бас ойлгож авсан, тийм үү? За, яг сурагч хүн, эрен хүн, тийм ээ? Хичээл дээр ч тэр, ангид ч тэр, гудамж ч гэртээ ч тэр бачуурах зүйл гарлаа гэж бачуур бухимдлаа. Яасан гэлээ? Оо, хянах ёстой, тийм ээ? Одоо сайхан мэдрэмж. За, бодож байгаа дараа хэлээрэй. За, юу хэлэх гэсэн санаагаа. За, өөр хэлэх зүйл байна уу? За, энэ.